ногоон эдийн засгийн төлөөх түншлэлийн 7 хоног эхэллээ. Монгол улс 2013 онд түншлэлд нэгдэн ногоон хөгжлийн шалгуур үзүүлэлтийг хангах зорилттой ажиллаж байна. Ногоон орчин муудаж, эрсдэл нэмэгдэх тусам зардлыг гарч төсөв төсрөг нөлөөллийг бий болгодог. За ийм учраас энэ асуудалд шат шатны байгууллага анхаарал хандуулж байгаа юм аа. Эколог дээлт ногоон орчныг дэмжсэн үйлдвэрлэл технологи шинэ бүтээлийг дэмжихэд төрийн зүгээс анхаарч байгаа. Энэ ч утгаараа ногоон эдийн засгийн төлөөх түншлэлийн 7 хоногийг зохион байгуулж, сайн муу сар зүйлээ олон талаас нь ярилцж байна. Эхний ээлжинд ногоон хөгжлийг дэмжих, ногоон эдийн засгийн төлөөх түншлэлийн хөтөлбөрийг Монгол улсад хэрэгжүүлэх нь үндэсний семинарыг хэд хэдэн чиглэлээр зохион байгуулж байна. Энд ногоон хөгжлийн үзүүлэлт, ногоон ажлын байр, тогтвортой худалдан авалт, ногоон эдийн засгийн боловсрал зэрэг чиглэлийг авч үзэж байгаа юм. Байгаль орчиндөө ээлтэй доктортой хөгжлийн бодлогыг явуулах, цаашлаад уул уурхайн салбарыг эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа энэ цаг үед үнэхээр одоо байгаль орчиндөө ээлтэй халгүй тийм одоо экосистемийн тэнцвэрийг хадгалсан ийм одоо уул уурхайн хариуцлах та салбарыг хөгжүүлэх, за байгалийн баялгаа зөв зохистой ашиглах энгийн тулд иргэд маань энд яаж оролцох, төрний яаж дэмжих, яаж өнөөдөр энэ байгаль орчноо бид эдийн засгийн эргэлтэнд оруулахтаа аль болж хөр одоо буцаж нөхөн сэргээх, одоо нөхөн сэргээлтийг хийдэг, тэрийг байгалийг унган төрхөнд нь эргээд оруулж чаддаг эдийн засгаар хэрэгэлдэг ийм одоо нөхцөл боломжуудыг бий болгох вэ гэсэн олон асуудлуудыг ярилцаж, зөвлөлдөж шийдвэр гарганаа гэж одоо бодож байна. Ногоон эдийн засгийн түншлэлийн төлөөх 7 хоногийн хүрээнд байгаль орчин гэдэг бүхнээс хамааралтай гэдэг асуудлыг таниулахад гол чиглэлтэй ажиллана. Байгаль орчин дээлтийн технологийн нэвтрүүлж, нотгшуулж байгаа аж ахуйн нэгжийг төрөөс урамшуулах, татварын бодлого зэрэгээр дэмжих тодорхой алхмууд хийгдэж байна. Ногоон хөгжлийг одоо хангах ногоон хөгжил тус нэмэр болох үеийн ногоон гэсэн одоо шийдэл агуулсан 41 төрлийн тоног төхөөрөмжийг бол татварын хөнгөлөлт үзүүлсэн байж байгаа. За энэ татварын хөнгөлөлтөөр нийтдээ бол 2014 оны жилийн эцсийн байдлаар татварын ерөнхий газраас авсан мэдээлэлээр бол 12 аж ахуйн нэгжийн хөнгөлөлт нь хамрагдсан байж байна. За нийтдээ 25 тэрбум төгрөнд ногдох 2.5 тэрбум төгрөгийн хөнгөлтийг аж ахуйн нэгжүүд эдэлсэн байна. Ногоон эдийн засгийн төлөөх түншлэлийн хүрээнд 2015-аас хойш хөгжлийн хөтөлбөрт ногоон хөгжлийн зорилтыг тосгох талаар Монгол улсад хэрэгжүүлэх боломжийг мөн хилцэгч байна. Мэдээллийг жазмал хавсарнаар бэлтгэлээ.